За сайн байцгаана уу манайхаа. Өнөөдөр бол хамгийн сүүлийн өдөр. За тэгээ маргааш наадам болох нэ. За тэгээд маргааш нь бичлэг хийх болно. Тэгээд сүүлийн өдрөөр мандуулын үсээ засуулсан. Тэгээд их олон цаг зацуурсан. Өнөөдөр палаж аваа гэсэн чинь палаж юусоо байгаагүй. Дандаа жоох хүүхдийн палажнууд байсан. Тэг зарим нь амарцсан байсан. Тэгээд тэгээ маргааш нь бичлэг хийнэ. Тэгээд өнөөдөр бол хамгийн сүүлийн өдөр. Маргааш нь яг 7 сарын 10 11 билүү? За маргааш 7 сарын 11 болох юм байна. Өнөөдөр бол 7 сарын 10 юм байна. За тэгээд маргааш бүх үзнэ. Тэгээд тоолонд орноо. Тэгээд энэ жоохон галзуурсан байна. Өнөөдөртөө жоохон галзуураад байж л. Маргааш бүр галзуурч магадгүй. За тэгээд манайхаа энэ бичлэгийг үзээрэй. Тэгээд одоо манайх ийм маргааш нь бичлэг хийнэ. Өнөөдөр бол part 1 нь болъё. Тэгээ маргааш нь part 2 нь болгоё. За тэгээд маргааш уулзцгаая. Баяртай.